Zecher? Zaza. Zaza? Emten de Church. Berlichting. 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 Timo. Хүтээсэн захир барилгачин, захир барилгачин. Амар мэндүүд ээ, тийм ээ, за за. Хүтээчхэн эрхлэгч. Захир хүтээчхэн эрхлэгч, амар мэндүүд, за за. Хүтээчхэн эрхлэгч. Бэлэн бай. Хүтээчхэн эрхлэгч. Бэлэн бай. Тийм ээ. За за. Тийм ээ. Тийм ээ. За за. Би болгоё. За за. Би болгоё. Захир хүтээчхэн эрхлэгч. Би болгоё. Амар мэндүү хөдөөчхөн эрхлэгч. Амар мэндүү хөдөөчхөн эрхлэгч. Бэлэн байна. Хөдөөчхөн эрхлэгч. Захир хөдөөчхөн эрхлэгч. Захир хөдөөчхөн эрхлэгч. Тийм үү? Хөдөөчхөн эрхлэгч. Захир хөдөөчхөн эрхлэгч. Амар мэндүү хөдөөчхөн эрхлэгч. Захир хөдөөчхөн эрхлэгч. Захир барилгачин. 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 Амар мэндүү барилгачин.
Захир. Барилгачин. Билэн байна. Хөдөө аж ахуйн эрхлэгч. Амар Мэндүү, Уур Хаачин. Билэн байна. Барилгачин. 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 Уур Хаачин. Уур Хаачин. Захир болгоё. Уур Хаачин. Амар Мэндүү, Модчин. Захир. Барилгачин. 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 Захирчин. Амар Мэндүү. Барилгачин. Амар Мэндүү. Захирлагчин.
сахир барилгачин барилгачин сахир уурхачин бидэн байлгачин